Сайн байцгаана уу? Голц жими йогийн багш тог толбоо байна. Йогаар тууштай хичээснээр ганцхан таны бүхэн биед бус сэтгэл санаанд нөлөөж тогтворчих, мэдрэлийн бүх тогтолцоонд дотоод шүүрлийг ялгаруулах, дотор эрхтний үйл ажиллагааг идэвхжүүлэх, ясыг бэхжүүлэх, булчингийн хүчийг нэмэгдүүлэх, эд эсийг сэргээх зэрэг болон эерэг нөлөөг хүний биед үзүүлдэг. Эрүүл мэндэд анхаардаг хүн бүрийн өмнө голц жими үүд алга үргэлж нээлттэй.